그럼 이런 사람은 매너든지 이랬다. 일단 옥센치 사람이라서 생각했거든요. 이랬다. 굉장히 넘쳐오는데, 사람은 매너. 막다대가 막다대가 마이자이 주시지만은, 막다대가 막다대가 이제 막다대가 오스트란, 바가치 리스트볼 주시지만은, 이제 리스트볼, 그래서 이제 도서자가 마이자, 그리고 이제 막다대가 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 자, 공부를 좀 내가 만들었다고 얘기했습니다. 이제 유해지나 믿들이 아무튼 바가 이렇게 같이 믿들 감사다 오시지 믿만 통시지 사실은 자한테 믿들은 기초대 한 달에 있으기로 어린 자 믿들이 예전에 있으면 바로 큰이 부스팅 믿고만 자 누굴 비 들었지 흔히 있으기로 바로 이게 내가 뭐한 이틀 처음 봐서 이제 무슨 그리고 이제 막아 그치 있어 아니 누굴 이틀 중에 어시들 어떤 이 우리가 구스대를 했고 다른 거 흔히 구스대를 했고 근데 시들에 가서 자 그분 이런 이런 분들 보고서 이 줄에 인증 듣고서 이스니 자고 보시다 여기에 시츠 뭐 이런 분들 흔히 구스대가 아니야 이게 팀 기초이시 자 인증 우리 분들 때 한시는 뭐 우리는 남들에게 믿음, 아우라시천, 하나님 뭐 작은 것도 자 이제네, 자 하나님네, 자 믿이 아우라시천에게 약한 믿음 모습을 남한 자 그분 어떤 믿음에서 이름을 구스득, 그런 것들만 구스득, 어떤 거에 티치 그런 것만 구스득, 유배팅 것들 이렇게 뭐가 있는데 이 티치 그런 것만 믿음 그런 것은 애들 노로. 공부하는 나스고 이렇게 이렇게 내가 야수인데서 힘이 없어서 이들 이들 힘들 어떤 부분에서 어떤 이득이 좋은 것들 이들 오래 그때 하는 그분 이득이 좋은 것만서 그분이 구스득 유르히 이렇게 니트 힘 유배팅 것들 이런 것만 알아. 그때 만나 비비는 얘기 만나는 내 아론 타러가네. 어쩐 분이 그. 아들스니 아버하드 있으니와 다는 유무지 받았죠. 길을 힘 있는 분 좋은 환자 자들 티드네스 이긴 도우를 티드 이긴 있어 환자 오는 날부터 도우스 이긴 하하 여고 그죠. 운내 비장을 티드 길을 티드 어쩌고 도우를 이긴 있어 환자서 이두게 돈 바이드 받나. 팀이 이득을 맞추다 스킨 능력 이스킨 팀글스 바가 스킨 텐 무슨 뜻이마? 이 수리실 때 그때 팀이 이득을 맞추다 스킨 능력 이스킨 팀글스 바가 스킨 텐 무슨 뜻이마? 아까 비닉 스튜던트 얼굴 빛인 고르민 이스 하시는 이곳에 얼굴 빛인 고르민 이스 얼굴 빛인 고르민 이스 고르민 장터로 무슨 때는? 이쯤 오다시피 터스트 자기 공무신 먹듯이 우리가 안 썼던 헐비시비데 한치 틀 기니치 무구리 구슬구이 부디 김실 이래세 김행 구슨 한치 대체일때 하나드가 이다카던시 한치 틀 기니치 무구리 구슬구이 부디 김신 디레스의 힘의 구슨 타나르 티비체르트의 한국대가 자, 이는 허위 신대스 비니가 쏠때왜 불흠 유 구슬드위 구슬드위 부딕 김신 디레스의 힘의 구슨 타나르 티비체르트의 한국대가 그리고 자는 흠모스 인디시때 불흠 야가 이게 부흠이 이게 хурдан хийгээд хурдан дуусгаад ч гэдэг юм шиг бүх хүмүүсийг ингээд өөрийг нь ойлгоод синхронлуулдаг ингээд автоматар юм хийж түнбэ гэж асуудаг. Аа түүний юу хийж байна гэвэл
бурхан биднийг мөхөхийг хүсдэг үү? Бурхан биднийг өөртөө гимшээ бурхан руу эргээсэй гэж хүлээж байгаа учраас бидний өдийг болтол яг өнөөдрийг болтол ингээд бурхан төвчээртэй биднийг хандж ийм юм а гэдгийг мэдлж байгаа. Тийм учраас бурханыг оо бурхан байдаггүй, бурхан бол хойр, бурхан бид хэлснээ биелүүлдэггүй гэж битгий хэл. Харин энэ бүхэн чинь бурханы төвчээрийг бурхан бол харин ч та бүхнийг биднийг өөрлөө гимшээ эргээсэй гэж хүлээгээл байж байгаамаа гэдгийг чинь тэмдэг юм шүү гэж байна. Жишээлбэл одоо амьдрал дээр эцэг их хүмүүстэй их хүн үхтэл үрээ гэдэг байдаг. Тэгвэл хин нэгэн хүүхэд нь одоо ингээд хэцүү байдал ч юм уу буруу шийдвэр гаргаад ч юм уу буруу явлаа гэж бодоход эцэг их нь тэр хүүхдээ тэгээ дуусчихсаа гэж ерөөсөө боддоггүй. Яаж хийж яагаад тэр хүүхэд эргээсээ, яаж хийж яагаад тэр хүүхэд гимшээсээ, яаж хийж яагаад уцаа зүүн зам руу ороосоо гэдэг мөрөөдөл тэр хүсэл гойрлогоо тэмдэггүй. Яг тэмдэгэл хэмрэл байдаг. Яг тэмдэгтэй адилхан. Бурхан хүн, бурхан хүнийг нэрч хүнийг оо ингээд дуусчихгүй, энэ бол ингээд дуусах гэж хилдэггүй гэж хэлж байгаа. Нэг ч хүний тэр 99 хоноосоо тий 99 хонд аврагдчихад байхад нэг хон үлдчихээд байхад нёгийг нь оо 99 нь аврагдсан чинь нэг бол яах вэ яах вэ гэж бурхан ханддаггүй. Харин 99 аврагдсан байсан ч гэсэн дахиад нэг нь нэмэх сэтгэл бодлон байгаа гэдгийг түр хэлж байгаа. Тэгвэл яг үнэхээр хүн болгоны бурхан аврагдаасаа гэж хүсдэг. Харин хүн болгоны бас гимшээсээ гэж хүсдэг. Харин хүн болгоны Бурханы төвчээрийг ойлгоод Бурхан руу эргэхэд хэрэгтэй. За тэгвэл түрүүний миний анхны асуусан асуулт болохоор Бурхан хүн болгоноос хүсдэг зүйл юу юм бэ гэвэл хариулт нь байна. Бурхан хүн болгоныг өөрлөн эргэж гимшээсээ, гимшээд өөрлөн эргээсээ өөрийнх нь замаар хүслээр яваасаа гэж хүсдэг. Тийм учраас Бурхан биднээс төвчээртэй хүлээцлээ ханддаг. Тэгвэл Бурхан таа биднийг итгэж биднийг өөрсдийнхээ амьдралд янз бүрийн шийдвэр гаргаад явж байхад Бурхан таа биднээс юу хүсэж байгаа гэсэн үг вэ? Аврагдсан биднээс тэгвэл аврагдсан хүмүүс миний тухайд хэлж өгөөсэй, миний тухайд хэрчлээсэй, яаж ойлгуулж өгөөсэй. Тэгснээрээ тэр бүгэ аврагдаагүй байгаа хүмүүс аврагдж, гимшиж, Бурхан руу эргэж Бурханы аврал багтаасай гэдгийг Бурхан хүсэж байгаа. Тэгвэл итгэж биднээс Бурхан юу хамгийн түрүү хүсдэг вэ гэвэл энэ авралын мөдийг нь дамжуулагч байгаасай, тунхаглагч байгаасай, гэрчлэгч байгаасай гэж хүсдэг гэсэн. Та бид нар өнөөдөр ямар ч мэрэгжилтэй, ямар ч ажилтай байж болно. Та нийгэмд ажиллаж байж болно, одоо сургууль сургалч байж болно, бүр компани, бизнес одоо юу хийх вэ? Та байгаа газараа тэр байгаа газараа тэрийг бурхан нэг ч гэсэн хүнийг аврал авчирхаа бус болоосой, гүрэн болоосой гэж татхан танаас хүсдэг гэсэн. Бурхан таныг, та биднийг нэг ч гэсэн хүнийг бурхан дээр авчирхаасай гэж хүсдэг. Тэгвэл бурхан бас Есүс итгэж биднээс юу хүсдэг юм бэ гэдгийн тухай дахиад нэг асуултыг юу хариултыг цөмөр Эфес номоос харъя. Эфес номын 4-р бүлгийг Эфес номын 4:13-аас дэндэшээ. Энд чуулганы тухай ярьж байгаа. Тэгээ чуулганы 1-1-дээ чуулганы гишүүн, чуулган маань нэгэн бий болох тухай ярьж байгаа. За би үүшээ. Бид бүгд итгэл хийгээд Бурхны мэдлэг мэдлэгийн нэгэн бүртгэлээ төлөвсөн хүн болтол Христийн дүүрэн байдлын чанарын хэмжээнд хүртэл ийм болно. Үүний үр дүнд бид цаашид хүүхэд байхаар болж дагуулгаанд энэ тийм шилэглэн аливаа номлолын салхи хүмүүсийн ов мих болон залхаа хувилдааны башир аргамд хуваагдалгүй харин хайр дотор үннийгээр хэрхэн болох түүн рүү Христ рүү бүх талаар өсөх ёстой. 15-ийг дахиад авшийн.
харин хайр дотор үннийг ярин тэргүүн болох түүн рүү буюу Христ рүү бүх талаар өсөх ёстой. За би дахиад нэг асуулт тавь. Түүн чуулганы бүрдүүлж байгаа чуулганы бие эргэтэн болсон итгэж хүмүүсээс Бурхан юу хүсдэг вэ? Энэ ишлээс бидний юу вэ? Яаж мэдэж болох вэ? Энэ бол зүгээр ярилцсан. Хэрвээ та Христ итгэдэг итгэж хүн бол Христийн дээр чуулганыг бүрдүүлж байгаа нэг энэ эргэтэн нэг эс нь мөн бол Бурхан таны Христтэй бүх талаар адилхан болж төлөвсөөрсөн өсөөсөө гэж үздэг. Бурхан таныг зан чанараараа хандлагаараа гаргаж байгаа шийдвэрээ таныг бодож байгаа бодлоороо үйлдэлээрээ таныг амьдарч байгаа зүйлүүдийнхаа хэв маягаараа бусдаа хандж байгаа хандлагаараа бусдаа ярьж байгаа байдлаараа бусдыг хайрлаж байгаа байдлаар бусдад үйлчилж байгаа байдлаар гээд амьдрал дээр одоо ямар амьдралын бүхэл арга хэлбэр юу байна тэр бүх талаараа та бидний Христтэй адилхан байгаасаа гэж хөөсх юм байна. Бүх талаар. Тэгсэн үед бид нэг тэр төлөвшний хинжээнд баярна гэсэн. Ахиад тэр хинжээнд очихгүй байх үед бид Христийн үгээр түүний хинжээнд очих болохоор байна. Би өсөх хэрэгтэй байгаа юм аа гэсэн. Түүний хэл хоёр асуулт нь зүгээр ахуй Христэд итгэж биднээс чуулганы бүрдүүлж байгаа биднээс юу хүсдэг вэ гэвэл бидний бүх талаар Христтэй адилхан болж өсөсөй гэж хүсдэг. Таны амьдарч байгаа арга байдлаараа үг хэлээрээ, үйлдэлээрээ, бодлоороо бусдыг хайрлаж байгаа байдлаараа, үйлчилж байгаа байдлаараа тийм бусдын дунд амьдарч байгаа байдлаараа, ажил дээрээ байгаа байдлаараа, ажилдаа хандж байгаа байдлаараа Яг бидний амьдралд юу л юм бэ? Ямар хэлбэр маяг юу л бид нар юу л болдог? Бурхан бидний Христтэй ажиллахыг хүсдэг. Түүн үнэхээр бидний Бурхан биднээс хүсдэг хамгийн хоёр том чухал зүйл байна. Нэгдүгээр нь болохоор Бурхан хүн болгоныг амьдасаа гэж хүсдэг. Нэг ч гэсэн хүнийг мөхөөсэй гэж хүсдэггүй. Нэг ч гэсэн хүнийг тэнд хоцорчихъя гэж Бурхан хүсдэг. Тийм учраас Бурхан биднийг тэр зорилгоо хүн та биднийг бас хамтдаа зүтгээсэй. Тэр зорилгоо төлөө та биднийг яваасаа гэдэг. Хоёрдугаар нь биднийг бүх талаараа Христтэй адилхан болгосоо. Адилхан болж өсч төлөвшөөсэй гэдэг. Түүнхээр таны амьдралын зорилго юу вэ гэж хэрвээ асуувал та юу ч хариулт өчтэй вэ гэвэл би эзний Хүслийн дагуу хүн болгон сайн мэдээ тарааж бас Христтэй адилхан болж төлөвшөх. Энэ хоёр бол хамгийн бидний амьдралыг одоо бүх зорилгыг зангиж байх учиртай зорилго. Бидний сайн мэдээг түгэх хоёрдугаар нь Христтэй бүх талаар адилхан болж өсөх төлөвшөх. Та өнөөдөр одоо барилга дээр ажилладаг байж болно. Та барилгын ажил хийдэг. За барилгын инженер ч үү, барилга дээр инженерийн ажил хийдэг хүн байлаа гэхэд тэр таны Бурхан танд өгсөн тэр цагт оноож өгсөн, тэр цагт өгсөн ивэл, ерөөл ажил орлоготой байх ажил байж болно. А гэхдээ тэрний дээр том зорилго юувэ гэвэл таныг Христтэй барилга дээр ажиллаж байхдаа Христтэй адилхан байгаасаа гэж Барилга дээр ажиллаж байхдаа бусад хүмүүстэй харьцахдаа, бусад хүмүүстэй ажиллахдаа, бусад хүмүүстэй ажиллаж байгаа, хамтарч байгаа, баг дотроо байж байгаа байл, бие авч явж байгаа байдлаараа Бурхан таныг Христтэй адилхан байгаасаа гэж үзэж байгаа. Тэгэхээр үнэхээр та ямар ч ажил хийдэг вэ? Юунд дэж одоо юунд чадсан бай таны сэтгэл бол бүх талаар Христтэй адилхан байгаасаа хүмүүстэй. Энийг үнэхээр бид нар ойлгох хэрэгтэй. Энэ бол хамгийн чухал, хамгийн том бидний зорилго болжтой. Ялангуяа гэвэл одоо бурхны хүсэл гэдэг ярихаар бид нар дандаа тийм богино хугацааны ч юм уу, эсвэл дунд хугацааны юм боддог. Юу хийх вэ гэдэг. Одоо би ямар ажил хийх вэ, юу хийх вэ гэдэг. А гэтэл тэр маань бол
хамгийн чухал нь хамгийн үндсэн яг зарах биш. Хамгийн үндсэн хамгийн чухал нь юу вэ гэвэл би юу ч хийсэн бэ? Би өнөөдөр шал жуугаж ирсэн бэ? Би дараа цэрэг байсан ч бэ? Христтэй адилхан байх нь хамгийн том зорилго. Христтэй Христийг гэрчлэх нь Христийг Христтэй адилхан болж төлөвшөх нь хамгийн чухал зорилго болохоос шүү. Өнөөдөр би юу хийж байна вэ гэдэг нь хоёрдугаар зүйл. Мэдээж юу хийх вэ гэдэг нь чухал. Тэгэхээр бодлогын хүсэл төлөвлөгөөний дагуу хийх нь зөв. Гэхдээ тэр бүхнийг зангидж ууж хондол байх зорилго маань гэвэл Христтэй адилхан болж өсч төлөвшөх. За. Цөмөр үйлс намын 5 дугаар бүлгийг хараа. Үйлс намын 5-ын 27-оос. Энд Есүсийн дагуулагчдаа анхны чуулганы итгэгчид Есүсийг тунхаглаад тэгээд тэднийг Есүсийн нэрээр таньд тунхаглаж яана гэж байж авах шаард хийчихсэн. Тэгээд шаард хийсэн хань одоо тэр юудын өдөртгч нар нь тэднээс тэднийг байцааж авах. Байцааж явахад бид нэр ямар хандлагатай ямар хариулт өгснэг зүгээр харъя. 27-оос. Ийхүү нөгөө хэдийг, нөгөө хэдийг гэдэг нь Есүсийн нөгөө шорон тарилдсан, баримтлагдсан байгаа дагагч нар гэж байна. Ийхүү нөгөө хэдийг авчирч зөвлөлийн өмнө зогсоосны дараа тэргүүн дахиж тэднээс ингэж асууваа. Энэ нэрээр Есүсийн нэрийг хэлж байгаа. Энэ нэрээр дахин сургаан заахгүй байхыг бид танд хатуу тушаасаа. Гэтэл та нар Иерусалимыг сургаалаараа буулж орхоор тэр хүний цусыг бидэнд нялзаахыг бодож байна. Харин Петр болон бусад эгч нар тэдэнд бид хүний дагахаасаа илүү Бурхныг дагах ёстой. Бид хүний дагахаасаа илүү Бурхныг дагах ёстой. Та нарын загалмаад өргөж хадсан Есүсийн бидний өвдөлтийн Бурхан амьдсан. Нүглүүдийг уучлах, Израиль гэмшлийг соёхын тулд Бурхан түүний баруун гарынхаа захирагч мөн аврагч аврагчийг аврагчаар өргөмжилсөн. Эдгээрийг бид төдийгөө түүний дагагчдад Бурханы өгсөн ариун сүнс гэрчилж байна гэж. За тэгвэл дараагийн асуулт юу вэ? Есүсийн дагагч нар ягсан дагагчны чуулганыг бүрдүүлж исэн энэ хүмүүс өөрсдийг нь Есүсийн нэрээр танд хэтийн дахин сургаал заа гэж хэлэхэд ямар хандлага, ямар хариулт өгсөн бэ? Бидний тухайн зүгээр ээ. Есүсийн дагагч нар ямар хариулт өгсөн, ямар хандлагатай байсан бэ гэдгийг тухайн зүгээр ээ. Энд Есүсийн дагагч нар Есүсийн нэрийг үнхээр зоригтой сунгалаа. Тэгээд ямар үр нөлөөтэй ямар байсан бэ гэдгийг энд зүгээр хэлж байгаа бид нар 28-аас хасан бол тэдний буруу шаарч байгаа хүний үгээс нь бид хандсан. Тэдний үгээр нэгтэл энэ нэрээр дахин сургаал заахгүй байхыг би танаа хатуу тушаасаа. Гэтэл та нар Иерусалимыг сургаалаараа буулж явахаа гэж байна. Иесус одоо бүр та нар сургаал Иерусалимыг та нар энэ зааж байгаа бол булаад одоо бүрстэй хаан сайгу та нарын Иесусийн нэрээр сургаал тараалаа. Та нар бүр Иерусалимыг энэ сургаалаараа бүр булаад орчлоо. Тэгээд цаашдахгүй цаашдаа бүр тэр хүний цусыг гэж байна. Хиний цусыг яриад байна? Есүсийн урсгасан цусыг буюу Есүсийн амийг яриад байгаа шүү дээ. Есүсийг хассан. Есүсийн цусыг буруутгасны, цусыг урсгасны буруу бидний нялцаахыг бодож байна гэж байна. Тэрнээр энэ хуулийн багш нар тийм ингэж мэдэрлээ ингэж их сонссон тэгж их Иерусалимын хүмүүс Иесусын тухайд сонссон байна. Анхны дараагч нар ийм их одоо хүчтэйгээр үр нөлөөтэйгээр Иесусын нэрийг сонгогдсон. За тэгэл Петр болон бусад эзнээ ингээд тийм их нөлөөтэй байсан учраас арилжаа шоронд хийчихсэн. Тэгэнгүүт нь харин Петр юу гэж хариулж байна гэхдээ хүний дагахаасаа илүү Бурхны дагах ёстой. Хүний дагахаасаа илүү Бурхны дагах ёстой. Нэгсэнд та нар хэлсэн нэрээ сургаа заа гэж хэлэхэд нь та биднэрт юу гэж хэлэх нь чухал биш ээ. Харин Бурхан надад юу гэж хэлсэн бэ? Биднэрт юу гэж хэлсэн бэ? Бурхан биднэрт юу гэж тушаасан бэ? Ямар даалгавар өгсөн бэ гэдэг
хамгийн чухал гэдэг хэлж байгаа. Нэгсэндээ бурхны хүсэл бол та бидний хүслээс илүү чухал гэж хэлж байгаа. Бурхны хүсэл бид хүслийг бидэнд илүүгээр тавьж өгсөн гэдэг нь хэлж байгаа. Тэгээд цааш нь таны загалмайд үлгэж алсан Есүсийг бидний өвөг дээдсийн бурхан амьдулсан. Нүглүүдийг ууж Израиль дэмжлийг соёрохын тулд бурхан түүний 10 гарынхаа захирагч мөн амжчаар өгөж өгсөн. Энд дэх чад нүглүүдийг уучлах Израиль гимшлийг соёрохын тулд гэж. Яг нөгөө түрүүн ярьсантай бурхан хүн болгоныг гимшээсээ хүн болгоныг бас аврагдаасаа гэж хүсдгээ гэж ярьсан. Тэгвэл яг тэр хүслийнхэн дагуу бурхан хүн төрлөлтөө бүгдийг уучлахмар байна. Израильчүүдийг гимшээсээ гэж хүсч байгаа учраас бурхан Есүсийг баруун гарынхаа суулт захирагч бас аврагчаар томилсон юм шүү гэж энэ хэлж байгаа. Тэгээд түрүүний бидний ярьсан бурхны хүсэл юу гэвэл хүн болгоныг аврагдаасаа бас хүн болгоныг гимшээсээ гэж яриаг илгээд энэ дахиад хэлж байна. Эдгээрийг бид төдийгүй үүнийг дагагчдаар бурхны үсэн ариунсөөс гэрчилж байна гэж. За тэгвэл үнэхээр бурхан хэрвээ биднэрт өөрийнхөө хүслийг илэрхийлж өгсөн бол нэгсэндээ хэрвээ бид нар бурхны хүслийг мэдж байгаа бол өөрийнхөө хүслийг давх уу бурхны хүслийг давх уу аль нь чухал вэ? Бурхны хүслийг давх бидний хувьд чухал байх ёстой шээ. Тийм байх ёстой гэж. Тэгвэл үнэхээр Есүсийн дагалдагч нарт байсан тэр хандлага бас биднэрт байх тухай. Амен. Тэг би нэгэн бас нэг ерөнхий нэг тийм буруу ойлголтыг засмаар байна л да. Нэг ийм ойлголт байдаг. Хүн Есүст итгэж хүм Бурханд итгээд амьдарч байхдаа хэрвээ сүм чуулганд ажилддаг, үйлчлдэг л болов тэр хүн одоо Бурхны хүслээр амьдарч байгаа. Тэр хүн хамгийн бурхандаг амьдралаар амьдарч байгаа. А бусад сүм чуулганд ажилддаггүй, сүм чуулганд үйлчлдэггүй хүн болов жаахан өөр зэндааны, хоёрдугаар зэндааныч гэдэг юм уу эсвэл арай нөгөө чуулганд үйлчлдэг хүмүүстэй адилхан төвшних биш гэж боддог тийм нэг буруу ойлголт байна. Харин тэгвэл үнэхээр та бидний та чуулганд үйлчлдэгч байна, үйлчлдэггүй ч байна. Яг адилхан. Бурхан танд ямар хүслийг, ямар төлөвлөгөө өгсөн бэ? Тэрийг дагах нь Бурхан таныг чуулганд үлчлэе гэж тамилсан, төлөвлөсөн байж болох. Тэгээд төлөвлөсөн байхгүй та дагаад явж байгаа бол маш сайн. Харин таныг Бурхан таныг өөр ажил хийгээд өөрөд ямар ч альва өөр ямар ч мэрэгчлэр хамаагүй ажил төлөвлөөр түүний хийгээсээ хүсэж байх нь оо би зөвхөн сүмдэл үлчлэх ёстой, сүмдэл ажиллах ёстой гэж бодоод ийшээ зүтгээд байгаа бол та харин ч нөгөө Бурхны хүслийг хийхгүй байгаа биелүүлэх юм гэсэн. Бурхан бидний Есүс бидний юусын дээр та нар Иерусалим, Юудэ, Самар дэлхийн өнцөг болон хүрс миний сайн мэдээг хараа гэсэн. Энэ ажлыг яаж хийх вэ? Хэрвээ бид нар чуулган дотроос байгаа дэвэл энэ ажил хэзээ шимэндээ хийхгүй гэсэн. Харин тэгвэл бид нар нийгэм дотор байж ээж, нийгэм дотор ажиллаж ээж, нийгэм дотор бид нар тэр хүмүүстэй хутгалдаж, тэр хүмүүст бид нар гэрлэн давсан нөлөө болж ээж, тэр хүмүүс Христийг харах боломжтой. Хэрвээ бид нар гэрлэн нуугаад ах юм бол харахгүй гэрл очиж чадахгүй. Тийм учраас бурхны хүсэл гэж ярьж байхад бурхны хүсэл юу вэ? Бурхан надаас юу хүсэж байгааг гэж одоо ингээд ялангуяа хүмүүс бол бодож байгаа. Энэ үед за сүм чуулганд үйлчлэх нь хамгийн нэгдүгээр хин юм байна. Тэдэг ойлголтыг битгий амаасаа гэдэг би хэлж байна. Тань бурхан ихэнх хүмүүс бурхан сүм битгий ажил гэж үсэж байгаа. Тэдэнд хүмүүс цөмөр бүгд ажиллах шаардлага байхгүй. Тийм оронтойч байхгүй, тийм боломжтойч байхгүй, тийм шаардлагач байхгүй. Харин цөөхөн хийдэг хүмүүс бурхан тийгэж үсэж байгаа. За хагас цагаарч байх юм уу, бүхэн цагаарч байх юм уу, тийм үсэл байдал чөлөө сүм чуулгын хинжээс хамааран бурхан тодорхой хүмүүсийг үсэж болно. Харин энэ бол бурхан үссэн учраас бурхан зөвшөөрч байгаа ч гэсэн юм шиг. Тийм учраас та бурхны хүсэл гэж бодохдоо сүм чуулганд хүмүүс хийх юм байх. Битгий бурхны хүслийг жижигхэн болгоорой.
Бурхан бол агуу шүү. Бурхан бол агуу том. Бурхан бол зүгээр хэрэв бид нар Бурхны хүсэл ихээр сүм чуулганаар болж ивэл та Бурхныг бид нар харин жижигхан болгоод хайрцагт хийчихэж байгаа тайлбар юм байна. Бурхан бол маш агуу том. Бурхан агуугаар томоор ажилладаг. Бидний бодож төсөөлж байгаагаас хамаагүй илүүхээ том аргаар, илүү аргаар болдог. Тийм учраас таныг үнэхээр Бурхны хүслийг бодож залбирч, гуйж, хайж, эрэлхийлж явахдаа зөвхөн сүм чуулганаар бий болоорой. Мэдээж сүм чуулганы нэг хэсэг байх учиртай, байх ёстой. Тэгжээж та нөгөө Христийн бие дотор, тэгжээж та төлөвшин, тэгжээж бусдаа ханд эзэн болох өснө. Гэхдээ тэр нь таны чуулган ажил гэсэн үг заав биш шүү. Исаи номын 55 дээр ийм үг байдаг. Учир миний бодол санаанууд бол та нарын бодол санаа биш ээ. Миний зам нь та нарын замаас өөр гэж эзэн айлч байна. Тэнгэрийн газраас өндөр байдаг шиг миний зам та нарын замаас, миний бодол та нарын бодлоос өндөр билээ. Бороо цас тэнгэрээс бууж ирээд газрыг устгахгүйгээр устдаггүй шиг, харин газрыг ургуулж цэцэглүүлж тарайч нэг идэгчд талхыг нь хангадаг. Миний амнаас гарсан миний үг хүслийг минь дэмжлэхгүйгээр, илгээсэн зорилгыг минь хэрэгжүүлэхгүйгээр над руу хоосон болж ирэхгүй. Тэгм үнэхээр эзний арга зам бол маш агуу. Эзний арга зам бол та бидний болж байгаас илүү. Та өнөөдөр магадгүй оо би өнөөдөр нэг зүгээр нэг эрдэнэ ажил хийгээд явж байгаа. Миний нөлөөч гэж юу аа гэж бодож ийм магадгүй. Гэтэл хэрвээ та бид нар нөгөө эзний өгж байгаа хоёр хүсэл байж таа. Эзний нэг ч гэсэн хүнийг амралтын төлөө та гэсэн сэтгэлтэй бас бүх талаар Христтэй адил болох зорилгоо тэр хоёр зорилгоо тавиад ажиллаа хийгээд дараахан явж байхад эзний гэрэл болоод явж байхад танад амжаад 1, 2, 3, 4, 10, 200 хэдэн мянган хүн Христтэй ирэх боломжтой. Үнэхээр танаас таны бодож байгаа самаагүй илүүгээр Бурхан ажиллаж чадна шүү. Тийм учраас та Бурхны хүсэл төлгөө бодож залбирч ахтаа Бурхны арга замыг бодоорой. Бидний өөрийнхөө арга замыг бодоорой. Бурхны арга зам бол тэнгэр газраас өндөр байдаг шиг. Тийм өндөр, тийм агуу бидний төсөөлж байгаагаас илүү шүү. За. Тэгвэл одоо бид нар жоохон том том сэдвүүдээс одоо ингээд жижиг рүү орчих юм. Бид нар Бурхны хүсэл, ерөнхий хүсэл юу гэх юм те? Бурхан хүн болгоныг аврагдсаа гэж хүсдэг. Бас Бурхан итгэгч болгоныг Христтэй бүх талаар адилхан болж үсч төлөвшөөсөөр хүсдэг. За. Тэгээд тэгвэл за та Христэд итгэгч байна. Би Бурхны хүслийг дагмаар байна. Би яг тэр замаар явмаар байна. Тэгвэл яг одоо юу юм болоо гэж залбирч яаж болох вэ? Тэгвэл Бурхны хүслийг тэгвэл яаж мэдхэ гэдэг асуулт гарч ирнэ. Нэгэнтээ бол Бурхны надад юу хэлээд байгааг яаж ойлгох вэ? Надад ямар чиглүүлэг өгөөд байгааг яаж мэдэх вэ гэдэг нь сонирхолтой асуулт байна. За тэгвэл Бурхан таны би дахиад Бурхны битгий жижигнэр бодоор явуулсан. Бурхан яг л нэг ийм л байдлаар ажилладаг юм байна. Бурхан энэ хүнд ингэж ажилласан байсан үгүй бас л яг над би бас тэгж бодох хэрэгтэй байж битий тэгж Бурхныг хайцсан дотор хийж хязгаарлаа. Бурхан тантай маш өвөрмц байдлаар таны хүслээ илэрхийлж болов. Бурхан танд маш сонирхолтой байдлаар хийж магадгүй. Эсвэл бусад өөрмөнтэй адилхан байдлаар хийж магадгүй. Тэгээ би өөрийнхөө зүгээр тухайд яриа л да. Би Христэд итгэгч болоод босноосоо хойш ерөнхийдөө миний хувьд нэг ийм сонирхол байна. Орчуулаг хэл нэг гадаад хэл гэдэг юм миний аяд юм сонирхол байсан. Тэгээд итгэж босноос болоод удаангүй байхаасаа нэгэсэн Библийг яаж орчуулах гэсэн бол гэдэг нэг тийм сонирхолтой асуулт аваад байдаг гэсэн. Тэгвэл Библийг орчуулах гэдэг зүйл их том зүйл. Одоо тэр бол би миний зөвлөгч юм чинь дэндүү том, дэндүү хариуцлагатай, дэндүү асар сүрдмээр тийм талбар гэж би боддог гэсэн. Тэгээд харин яг ингэ итгэж болоод ингэ үнэхээр Бурхны хүслийг бүхэн миний амьдралд ямар төлөвлөгөөтэй болоо. Намайг цаа би одоо итгэж болоо. Би Бурхны хүслээр явмаар бай.
би юу гэж амьдрах вэ? Би ямар мэдрэгчтэй болох вэ гэдэг ингээд тийм их асуултуудыг бодсоохоо Бурхан надад тодорхой нэг яанд нэг тодорхой зүйлийг өгнө гэсэн тийм мэдрэмж сэтгэл надад байсан. Гэвч тэрийг би тэрийг тухайн үед яг мэдхгүй. Гэвч тодорхой нэг хугацааны дараа надад өгөх юм байх, өгөх юм байх, илэрхий болох юм байх гэж боддог байсан. Гэвч би за ямар ч байсан одоо би хийж байгаа ажилдаа би итгэмжтэй байна. Одоо хийж байгаа юм би дуусгах чинь. Яагаад гэвэл эзэн баахан нэг итгэмжтэй байсан бол ихийг хариуцсан гэж хэлсэн байх. Тийм учраас би одоо баахан нэг дуусгах мэтэ гэж хэлдэг гэдэг ойлгосон. Тэр одоо хийж байгаа зүйл миний хувьд юу байсан бэ гэвэл би оёрч байсан. Би тэр үсэн хүмүүс миний санхүү баг санхүү мэтэс олж байсан. За би энэ ямар ч сургуулаа дуусгах ёстой гэж бодсон. Миний ирэнг тойронд итгэж найзууд аягүй олон байсан та. Тэгэхээр тэд нар болохоор ихэнх нь нэг сүм тойрсон одоо нэг тийм сургуулаа аягүй олон хаяад дээр сургуулаа ихэнх хаяад тэгээд нэг сүмэд ажилладаг ч юм уу нэг тиймэрхүү маш их явсан. А гэхдээ надад яагаад ч би бол арай л хийж болохгүй хаа. Би одоо хийж байгаа нь дуусах ёстой гэдэг нь аягүй тийм хүчтэй мэдрэмж байсан. Тэгээд за би нэг дуусгая гэд тэгээд би гурван дуус сураад санхүүгийн асуудыг дуусгасан. А тэгээд тэр замсгал бүхэн надад ажиллах боломж өгсөн. Яг мэрэгчлээрээ төсөөг байхад намайг нэг байгууллага чи манад ажиллаж өгөөч. Надад манад юм гэлтэй хүн гэлтэй байна гэхэд тэгээд бүхэн өөрөө тэр ажлыг надад өөрөө авах гаргаад ирсэн. Тэгээд за тэгвэл бүхний нэгж байгаа ажлыг би хий гэж тэгээд сурсан бас ажилласан. Тэгж байгаа тэгтээ миний нөгөө санхүүгийн тэр сурж байгаа хийж байгаа юм маань миний нөгөө нэг бодоод байгаа урт хугацааны ажил төлөвлөгөө арай биш юм шиг санагдаж байна. Тэгэхээр юу юм болов? Гэтэ залбирдаг. Тэгэл за гэтэ ямар ч бас бурхны цаг болохоор хэн тодорхой болох юм байна л гэдэг нэг итгэл байсан. Тэгэл 6 жил яг тэр мэрэгчлэр ажилласан. Тэгээд сурсан, суулаад төгссөн, ажилласан. А тэгээд харин нэг өдөр яг илгээлийн чуулган дээр очиод сууж яхад нэгэн илгээлийн хэлсэн монголчууд яг тэр хонжид монгол ажиллаад буцаж исэн л хаа. Тэгээд тэр хүн монголчуудыг зориулаад монголчууд танд ийм зүйлийг хийх хэрэгтэй итгэрчээд гэдэг тийм урайл олж исэн. Тэр урайлгууд дотроос нэг зүйл министрэд оруулаад битсэн. Тэрний юу гэхээр монголчууд танд өөрсдөө бэлтгэлдээ монголчууд өөрсдөө монгол хэл рүүгээ бий зарчлах ёстой гэдэг тийм урайл өгсөн. Тэр л надад яг тэр хүний амнаас дараад миний зүрх нь дон гэж наалтсан. Яг тэгээд тэр цагаас хойш тэр бодол их бодогдчихсэн. Тэрнээс өмнө болохоор нэг бий зарчлах орчуулга гэдэг нь сонирхолтой байсан. Мэдээж аяг орчуулга хийх юм байсан та. Аман бичгэн англи монгол гэж тэгтээ юм яг бид орчуулах гэдэг юм руу яг тэгж ингэж харамын яг төлрөө гэсэн. Тэгэл яг энэ нөгөө эзний миний надад хэлжсэн зүйл нэг болов гэж бодож эхэлсэн. Тэгээд залбирч гисэн. Тэгэл яг тэр үес тэрний өмнө хүн бас нэг би яг янжаатай үргэж чах үедээ бас бидэл сул хийдэг гэсэн. Тэгээд тэр нь болохоор бухныг амтлах гэдэг тийм нэртэй. Бухны хүслийг дагах, бухны хийж байгаа юм нь яаж мэдэх үү? Бусны амьдрал хүслийг яаж авах уу гэдэг юм дээр тийм бие судлаас хоёулаа 7 муулыг хийдэг гэсэн. Тэгээд тэрэн дээр ч гэсэн ингээд тэр ингээд баг бага хөндөгдөөр гарч ирээд байсан. Тэгсээр хагаад тэр номын гол санаа юу вэ гэхээр Бурхан чиний эрин тойронд юу хийж вэ? Тэр зүйлийг чи хаа? Чиний эрин тойронд Бурхан хийж байгаа ажил Бурхан чамайг урьдаг аа. Тэгээд чи тэрийг олж хараад тэгээд чи бурхны аль хэдийн ихэлсэн, аль хэдийн суурийн тавьчихсан тэр ажил руу чи бурхантай нийлэх ёстой гэдэг санаа байсан. Тэгээд надад их зүйл санагдсан л да. Би өөрөө юмиг шинээр нээж тавих биш. Бурхан миний эргэн тойронд аль хэдийн ажиллаад байгаа, аль хэдийн суурийн тавьж бэлтгээд байгаа тэр ажил руу зүгээр л би бурхны хамтрагч болж байгаа. Тэрнээс чи би өөрөө үнслэгч, би санаачлагч нь бол биш. Бурхан тэрний хийж байгаа зүгээр би л бурхны өмнө заа би таны хамтрагч болъё би танд би таны ажилд оролцъё гэдэг заа гэдэг хариултыг өгөх юм биш. Тэгэл яг тэр бивлийн орчуулга гэдэг санааг сонссноос хойш яг залбирч хэлсэн. Тэгээд заа тэгвэл хэрвээ бурхан намайг энэ чиглэл рүү яв гэжээвэл энэ юу гэсэн үг гэдэг болж гисэн. Би тэгвэл энэ талаар би битгэдэг хэрэгтэй болно. Битгэдэг гэдэг чинь би
одоо хийж байгаа ажлаа сахино гэсэн. Ажлаа хийж байгаа хэрэг гэдэг чинь би нэг мөнгө цалин орлого алднаа. Дэгдийн тэр орлого надад орж ирэхгүй. Надад орж ирэхгүй л шүү дээ. Тэгэхээр би хана найд хэрэгтэй болох гэсэн. Хана намайг яаж чадах юм болоо. Тэгээд би үл энээрэгээр тэр үнэхээр харин яг бурхны хүслийг дагсан үед бурхан бас хангадаг. Бурхны хүслийг дагсан үед бас бурхан ивэдэг, ерөөдөө бас хамгаалдаг. Тэгэхээр өнгөрсөн яг тэр 10 гаруй жилийн яг харж байхад яг бидний орчуулга гэдэг энэ зүйлийн төлөө яг тэр дуудлагыг нэг аваад тэрний төлөө ингэ зөвөрөл алхмуудыг ингэ хийгээд явхад үнэхээр бурхан дагуулт юм байлээ. Тэгээд би эндээс бас нэг зүйлийг хэлж байна. Яг бидний орчуулга гэхээр бас нэг тийм нэг том сүнслэг бас нэг чуун сүнж болгонтой холбоотой шилэг сонсогдчих байх та. Гэтэл миний хувьд л тэр шүү дээ. Бидний орчуулга гэдэг. Харин таны хувьд өөр зүйл байна. Бурхан танаас нэг өөр нэг зүйл одоо юм дий. Таныг бурхан маш сайн одоо яг одоо байгаа мэрэгжил дээр маш сайн мэрэгжсэн хүн болоод тэгтээ нөгөө эзний гэрчлэл бүх танаар Христтэй адилах юм. Тэгээд эзний сайн мэдээг хуулагч байгаас гэж хүсчихэж болно шүү дээ. Тэгвэл үнэхээр тэр нь юу вэ гэдэг хаан бодох шүү дээ. Тэрнээс шиш ингээд нэг сүм чуулгантай ч юм уу нэг юм баавар заавар нэг юм сүнслэг ажилтай битгий өөрийнхөө зорилго ажлыг байх хэрэгтэй байна гэж битгий бодлоо. Тэгэхээр үнэхээр бурхан биднэрт яаж өөрийнхөө хүслийг илэрхийлдэг вэ гэвэл маш олон янзаар бидний өөрийнхөө хүслийг илэрхийлдэг. За бид нар хамгийн түрүүд бид нар бурхны хүслийг бурхан миний амьдрал ямар төлөвлөгөөтэй ямар хүсэлтэй одоо жишээлбэл залуучуудын хувьд тийм ээ би хинтээ суугаа гэдэг асуулт. Маш том асуулт. Маш чухал асуулт. Эсвэл сүм асуулт. Та ямар хүнтэй суу таны амьдрал тэгэл тэр шийдвэр таны ш гаргасан шийдвэр сонголтын дагуу амьдрал маш их юм үр дүн гарна бас үр дагавар гарна. Тийм учраас энэ бол маш чухал зүйл. Тийм учраас та бид нар хамгийн түрүүнд залбирах ёстой. Бас мацаг барьж залбирах хэрэгтэй. Бүр тэ яг одоо таны та өөрийнхөө амьдрал дээр яг ийм цалаа замын уулзалтыг ирсэн байгаа санагдаад байгаа бол ялангуяа тийм үед та мацаг барин залбирах хэрэгтэй. Үйлс намын 13 дээр Паул, Барнаб хоёр яг тийм бурхныг магтаан мацаг барин залбирч ирсэн. Яг тэр мацаг барин залбирч явах үед нь ариун сүнс тэндэрт хэлсэн. Дагалж шүү дээ. Та нар Барнаб, Паул хоёрыг илгээлтийн ажилд явуул гэж хэлсэн. Энэ хүмүүс миний нэрийг харь үндэснүүдэл хүрнэ гэж хэлсэн. Тэлэр тэр үед яаж хэлсэн гэхээр бурхныг магтаж ирсэн. Магтан дууж ирсэн баг. Магтан зөвшөлтөлөө нэг бурхан магтаалыг өгч ирсэн. Тэгэхээр бас залбирж ирсэн. Тэг мацаг барьж ирсэн. За тэгвэл бурхан биднэрт бас өөрийнхөө үгээр биднэрт дамжуул үгээ хэлдэг. Одоо нэг шинэ заавар чиглэл таны амьдралын чиглэл гаргахад Библиэр дамжуул хэлдэг. 2 Тимотийн 3:16 дээр ингэж байна. Судар бүр нэг шинэ бурханы үг бол бурханы амьсгалснаар байгаа бөгөөд заахад, зинлэхэд, залруулахад зөвхөн байдал дотор чиглүүлэхэд тустай. Энэ бурхны хүн аливаа сайн үйл бүрэн бэлтгэгдсэн байхын тулд юм аа. Энэ бурхны үг бол бурхны амьсгалснаар буюу бурхны амнаас гарч бурхны амь амьсгалтай энэ үг заахад, зэмлэхэд, залруулахад зөвхөн байдал дотор чиглүүлэх. Та бидний зөвхөн байдал дотор буюу бурхны замаар зөв алхахад чиглэлээ зөв тодорхойлбол бурхны энэ үг гарч болсон. Бурхан бурхан танд яг зориулсан тодорхой иш үйлдэг эсвэл бурханаас ирсэн үг гэж байна. Яг танд зориулсан таны зүйлэндээ зүйл зүйлсэн ч хэлгийг юм эсвэл те бурхан хэн нэгэн хүнээр дамжуулаад иш үйлдэг танд өгсөн байж болно. За намайг ингээд залбирч нилийн олон жилийн хүмүүс өмнө яж хаад ихэд бидний тийм иш үйлдэг өгдөгжсэн л да. Тэгээ тэдний аяг одоо эргээд харж байгаа. Бас зарим нэрээ биелсэн юм шиг. Тэгээ тэгэхээр ялангуяа ийм иш үйлдэгтэй та нарыг бас
нэг ийм хандлагатай байгаас гэж үзэж байна. Хүнээр дамжуулж өгч байгаа иш үйлдэл болоод бурхны энэ бичигдсэн үгтэй адилхан биш ээ. Тэр хүн тэр үг болоод хүнээр дамжиж ирж байгаа учраас тэр хүн алдсан байж болно. Тэр хүн эндүрсэн байж болно тий. Тэр хүн нэмсэн байж болно. Тэр хүн бас хассан байж болно. Тийм учраас тэр хүний өгж байгаа үгийг биелэх болтугай. Эзэн хүсвэл биелэх болтугай гэж эерэг сэтгэлээ, эерэг хандлагаа хүлээж аваад харин тэрийг зүгээр сэтгэлээ зүгээр хадгалчих. Бурхан таа хүсвэл биелүүлж өгөөрэй. А гэхдээ тэрийг ерөөсөө нэг тийм тэрийгэл ерөөсөө хамгийн гол зорилго болгоод тэр ерөөсөө миний амьдралыг тодорхойлох ёстой юм шиг бодож одоо битгий тэгж юу гэдэг. Хэрвээ үнэхээр хүсэж байгаа юу бурхан тэрийг хүсэж байвал бурхан тэрийг заавал тань биелүүлнэ. Одоо нэг юм гэсэн юм яажсэн даа. Нилээ олон жилийн өмнө Янжаа манай хочин сундаа нэг жохон охны төлөө залбирж байсан. Тэгээд тэр үед тэр охин болохоор ямар ч хөвжм боо хөвжм ерсэ тоглохгүй байсан. Харин Янжаад болохоор тэр охиныг мартандаа удирдах гэх юм багтаалын үйлдэгч болж байна гэсэн тийм зураглал харагдсан байна л да. Тэгээд тэр зураглал нэг охинд хэлсэн. А тэгэхэд нөгөө сонсч ирсэн ахлуус нь болохоор энэ ч үгүй бүр багтаал үлдэх байтугай ямар ч хүмжин тоглохгүй ястаа хизээ бийдэг юм бай гэж бараг л одоо хүмүүс хүмээ болгоцсон гэж байна. Гэтэл яг хэдэн жилийн өмнө яг тэр зүйл найлхийн биелчихсэн байсан гэж ярьжсэн. Тэр үнэхээр хэрвээ бухан тань иш үзүүлэх бухны танд ирж байгаа үг байвал тэрийг та амин гэж хүлээгээд ав. Тэгээд Бухны цаг болох юм болов гэдэг биелнэ. Бухны бухнаас ирсэн мөн бай биелнэ. Бухнаас ирээгүй зүгээр яг нь тэр хүн сайн нэг бодож тань өсөн таныг муу бодож тань тэрийг үгүй хэлээгүй шүү дээ. Тийм учраас зүгээр сэтгэлээ хандуулж тэгээд бухан өсөөл биелнэ. За дараагийн зүйл нь болохоор бухан бидэрт яаж хүслээ хэлдэг вэ гэвэл нөхцөл байдлаар дамжуулж. Одоо жишээлбэл Библиэс гисэн харахад Паул би та нар руу очих гэж маш их хүссэн. Ром чуудад тийм Ромын цагт бичиж байгаа. Би та нар руу очие гэж маш их удаа хүссэн. Таач хүсэл болгоно гэж оролдоо хийх болгоно гэж хүлээжсэн. А эсвэл бас бүрдүүлнэ гэж чи тийшээ дэлхий яв гэж Паул хэлжсэн. Тийм зөв үнэхээр та бас нөхцөл байдлаа харахад одоо юу гэвэл санхүүгийн байдал юм шиг гэдэг юм уу? Эсвэл хэр бүлийн байдал юм уу? Нөхцөл байдал чинь таныг тэр зүйлийг хийх боломжтой болгож байна уу? Боломжгүй болгож байна уу гэдэг маань бас таны бурхан танаас яг тэр зүйлийг яг тэр цаг танаас хүсэж байгаа юм уу гэдэг тодорхой. Одоо жишээлбэл ялангуяа гэр бүлийн хүмүүс юм. Би гэр бүлийн хүмүүсийг альмай зүйлийг шийдэхдээ амьдралдаа гэр бүлээрээ яг нэг санаатаараа шийдээсэй гэж хүсдэг. Жишээлбэл бид нэг гадаад руу сургуульд явахдаа нэг ийм сургууль шийдвэртэйсэн. Хэрвээ бид сургуульд явбал гэр бүлээрээ явна. А явахгүй гэр бүлээрээ явна. А тэрнээсээс нэг нэгээрээ ингэж явахгүй. Яагаад гэвэл олон хүмүүсийг харж байгаа аль нэгний төрөлөд явдаг. А тэгээд нөхөр нь эхнэр нөхрөө татаад аруу гэж боддог. Гэтэл очисоо хаанаар цанслаар болдоггүй, янз бүрийн болдог. А тэгээд өөр болохдоо олон гэрээ салдаг. Одоо гадаадд байгаа хүмүүсд онцгой амьдралыг бид яг урд нь харж ирсэн. Энд тэгтэн нөхөртэй гадаадд очиад тэнд дахиад хамтран амьдарч байгаа гэдэг зүүндээ байна. Тэгэд энэ тэндээ дахиад нөхөртэй. Тэгэл эргээд ирдэг. Тэгэд өстэй юм 3 шин 4 шин хинэн эхнэр нөхөр нь илтгэхгүй өстэй тийм зүүндээ байдаг юм бол. Гадаадд дараа монголч нь сайн байх тийм үү. Тэгээ бид нар хэн гэр бүлээ тийм байдаг хүсэж байгаа. Тэгээ мэдээж хинч тийм байдаг алдаж болно тийм. Хинч тийм байдаг болж мэдээж тийм учраас ялангуяа итгэж гэр бүлүүдийн тийм гэр бүлийн адил шийдвэр гаргахдаа гэр бүлээрээ нэг бол бид нэр цог явна, нэг бол явахгүй. Эсвэл нэг зүйлийг нэг сэтгэлээр нийлжлэхин хэрвээ аль нэгэн дургуун доо гарах юм бол хүлээцний бидний шийдвэр гаргаж байгаа сайж үсэж байгаа. Тэгэхгүй хин нэгнийхээ аль илүү хүчээр те нэг үл хийгээ чивж хийсэн юм аа заавал нэг жоохон эвгүй хөдөн гарах хандлагатай байдаг. За тэгвэл бурхан бас өөрийнхөө хүслийг бидэнд яаж шийддэг вэ? Бас нэг арга яригээд удирдлаг. Бидний удирдлаг таны дээр хин ямар удирдлаг байна? Ялангуяа эцэг
Хэрвээ та гэр бүл болоогүй байгаа бол таны өдрөд хинбэ гэж эцэг их аа. Эцэг их чинь таныг тэр зүйлийг хийгээс их хүсэж гэнэ үү? Хүсэхгүй байх уу? Зөвшөөрч гэнэ үү? Уртаа байна уу? Дунгуй байна уу? Ялангуяа нөгөө гэр бүл болох тухайд залуу хүмүүс байх тийм эцэг ихийн зөвшөөрөл эцэг ихийн дуртай дургуй байдлыг маш их анзаараасаа гэж би бодлоо. Тэр эцэг их би тийм итгэдэг байх тухай яриа. Итгэдэггүй ч хамаагүй. Тэр таны эцэг их хүн, тэр таны удирдлага хүн. Тийм учраас тэр эцэг их таныг таны төлөө сайныг бодож байгаа. Таны төлөө сайныг хүсэж байгаа. Тийм учраас бид хүмүүс бас таньхын тохирхуу тохирхуу бай. Юу сайн уу муу вэ гэдгийг бас нэг тодорхой мэдрэмж байгаа. Мэдлэг байгаа. Туршлага байгаа. Таны өсөсөн зүйлс байгаа. Тийм учраас эцэг ихийн хаа хүслийг эцэг ихийн хаа зөвшөөрлийг бас их сонсож харгалзаасаа өсөж байгаа. Бас нэг удирдлагын зүйл болохоор таны ажил алдах байж болно. Таны ажил албаны чинь удирдлага таны юу гэж байна? Таны зөвшөөрч юм уу зөвшөөрөхгүй байна тийм. Тэр маань бас тодорхой хэмжээний бурхны үслийг мэдэх тэмдэг байж болно. Таны удирдах зүйл ажлын чинь удирдлага таны илэрхий эсэх үүсэж байгаа ч юм уу эсвэл илэрхий таны зөвшөөрч ивэл бурхны энэ бас нөхцөл байдлын тэмдэг байж болно. За тэгээд түрүүний яг миний хэлснээр энэ дүрдэгтэйгүү байдлаар Бурхан танд бас хүслээ хийх болно. Бурхан танд яг танд тохирсон байдлаар таны ойлгодог байдлаар өөрөө хүслээ хийх болно. Одоо энэ удирдлага гэдэг дотор бас сүм чуулган ч гэсэн орно. Хэрвээ та аль нэгэн чуулганыг тий өөрийнхөө гэр бүл, миний сүнслэг гэр бүл, миний итгэлийн гэр бүл гэж үзээд тэр чуулганд өөрийгөө хамруулад гишүүнэр гэдээ явж байгаа бол бас тэр чуулганы удирдлагатай тухайн зүйлээ тодорхой шийдвэр гаргахтаа ярээсээ гэж хэлж байна. Мэдээж таны энэ шийдвэрийг гад энийг гаргаж болохгүй гэдэг зүйлийг одоо манай зүгээс бол амьд бүл чуулганы зүгээс танд бол тийж тулгуур том хийхгүй харин зөвхөн таныг сонсож та ингүүл зөв байж болох юм ингүүл буруу байж болохгүй шүү гэдэг зөвлөгөө өгнө. Харин мэдээж шийдвэр гаргах нь танд бол байна. Ирхэн танд бол сонголтын зай. Гэхдээ харин өдөрлөө тань юу гэж хэлэх вэ гэдэг маань Бурхан хүсэж байгаа үгийг тэмдэг байх маш том зүйл байна шүү. Тийм учраас бас таны аливаа шийдвэр гаргахдаа эцэг их ажил сүмж болгоныхаа удирдлагаа хуваалцаад бид нар ямар чиг хандлал тавиу гэж юм нэ гэдгээ бодцоосоо гэж үзэж байгаа. Бурханы хүслийн тухай надад ямар төлөвлөгөө байсан болоо. Тэгвэл өнөөдөр 60 настай ч бай, 16 таа ч бай, хамаагүй Бурхан танд зориулсан төлөвлөгөө гэж байгаа. Бурхан танд зориулсан маш сайхан төлөвлөгөө байна. Гайхамшигтай. Тэр нь үнэхээр та бидний төсөөлснөөс илүү. Тэр нь заавал танд мөнгө авчих. Тэр нь танд заавал алдар нэр авчихгүй. Харин гэхдээ энэ нь эзнийг алдаршуулсан, Бурханыг алдаршуулсан тийм төлөвлөгөө байна. Тэр Бурханыг алдаршуулснараа та өөрөө хамгийн сэтгэл хангалуун байна. Тэгээд нэг юм Америкийн нэгэн мастрын нэг юм уу гэдэг л та. Бид нэр хизээ хамгийн ихээр сэтгэл хангалуун байж чадах бай гэвэл Бурхан алдрыг авчаад тэр алдар нь Бурханыг баярлуулж байгаа үед бид нар хамгийн сэтгэл хангалуун байж чадна гэж. Тэгвэл хүн үнэндээ нэрээ сэтгэлээр хангалуун байх нь мөнгөө юм уу, материалын зүйлээр хангалуун байхаас хамаагүй илүү үнэтэй байдаг. Хүн хичнээн мөнгөтэй байлгээд сэтгэл хангалуун байх нь тэр яг нэг хүсчээс юм дээр нэгтэй очиж чаддаггүй. Би ийм л мөнгөтэй болчих юм бол энэ сэтгэл хангалаа гэж боддог. Гэтэл нөгөө мөнгөн дээр очицсан мөртлөө нөгөө сэтгэл хангалуун байдлаар очитдаггүй. Дараагийнх нь дахиад нэг жоохон нэмжүүлэх гэж боддог. Харин тэгвэл бид нар Бурхныг баярлуулад Бурхныг алдаршуулсан үед бидний сэтгэл хангалуун байдал харагдах. Яг түрүүн байж чадна. За тэгээд бүгдээрээ орой нэг юм цаг байгаа. Би түрүүчийн бүтэн сайнны зургал дээр нэг санаа олж ирсэн те. Тэр маань юу гэвэл чуулган дотроос залбираад
уран хүнийг урамшуул яа гэдэг тухай ярьж байсан. Тэгээд тэр санаагаа хэрэгжүүлэх цаг маань өнөө оройн цаг байгаа. Тэгэхээр та бүхэн ялангуяа одоо нэгэн төр бид яг энд ингээд бүлээрээ ингээд суулцсан байгаа учраас за бүр эзэн минь энэ дотор байгаа хүмүүс та надад гурван хүнийг урамшуулах арга надад хэлж өгөөч. Тэр хүний би библийн үгээр урамшуулах уу? Эсвэл тэр хүний хийдэг зүйлээр нь урамшуулах уу? Эсвэл тэр хүний байдлаар, зам байдлаар нь юу гэж би тэр хүнийг урамшуулах бай? Надад тана гурван хүнийг өгөөч гэж залбираа. Тэгээд тэр хүмүүс дээр очиод ингээд би ингээд үүсгэж залбираад хэрвээ тань бурхан ишилжүүлэх үг өгөө тэр хүн зориулсан зурглал өгөх юм бол зурглалаа хуваалцаа. Тэгээд зөвхөн сахан үүсгэж сахан. За би бүгдээр бурхан татгалаад хаалтан доос татгалаад бас. Эцэг бурхан минь тань бидэр үнээр баярлалаа. Та бидний аура нэгүсэж уурчлаа зогсохгүй. Та бас бидний хурдл тэгээ бас бидний ашигладаг бидний та өөрийнхөө ажил хэрэгтэй гэсэн учраас Есүс тань баярлалаа. Та бидний өөрийнхөө төр сүүлж авсан тэр ямар алдартай тэр гайхамшигтай сайхан ажил үйлстэй өчүүхэн биднийг бидний хүмүүсийн үндэ хинч биш байх та бидний өөрийнхөө дотор эрхэм нэгэн болгож ирсэн та бидний хэрэгдэх баярлалаа Есүс. Та биднэрт бас агуу гайхамшигтай төлөвлөгөөтэй зоригтой Иесус таны бидний зориулсан бүхний төлөө тэр сайн сайхан бүхний төлөө таны баярлалаа. Тэгээ хүн болгоныг та дагуулаараа удирдах хөтлөөр тэр хүчлээ та илэрхийлж өгөө. Хэлж өгөө гэж танаасаа гуй. Эцэмнээс энэ дараа энэ төлөө тань талархаж өгөөлээ. Өнөөдөр дор хаяж гурван хүнийг урамшуулах тэр цагийг өрөөж өгөөрэ урамшуулаараа бидний бас бие биенээ зоригтойгоор сэтгэлээ хуваалцаж алдсан ч хамаагүй. Бид нар харин биенийг урамшуулхад урамшуулсан их та бидний төлөө бидний төлөө гэж бод. Бас энэ дараа нь хаалт дээр талархаж бидний хүчний хэрэг үүсгэж. Энэ нэг юм биш үү? Амен.